Монголчууд эртний дээр үеэс хувцс хэрэглээгээ цагуур, нүүдэлчин соёл, нийгмийн хэв журамтайгаа нийцүүлэн малынхаа түүхий дээр элдвлэн үйлдвэрлэж ирсэн баялаг уламжлалтай ард түмэн. Монгол малын арьс шир, ноос ноолуур нь 100% органик, удаан эдлэгээтэй. Байгалийн баялагийг арилган гамнах тухай монголчууд бидний соёл, арга ухаанд нийцтэй байв. Орчин үед текстил, хувцс үйлдвэрлэлийн салбар хүн амын хувцсны хэрэглээг хангахын тулд асар их байгалийн нөөцийг үргүү зарсаар өдгөө энэ салбар байгаль орчныг бохирдуулдгаараа дэлхийд дээгүрт жагснаа. Текстил, хувцс үйлдвэрлэлийн салбар дэлхийн нийт усны 17-20% бохирдуулж, жилдээ 21 тэрбум тонн хох хаягдал гаргаж, олон улсын бүх нислэгүүдээс их буюу нийт хүлэмжийн хин ялгарлын 10% бүрдүүлдэг. Сүүлийн үед уур амьсгалын өөрчлөлт, цар тахлын нөлөөнд ухаалаг хэрэглээний сонголчийг хандлага дэлхийн даяар давулгаалж, үүнд өсвөр үеийнхэн хүчтэй турж орж ирсэн болохоор хувцс үйлдвэрлэгчид бизнесийн загварыг шинчилж, байгальд ээлтэй буюу тогтвортой үйлдвэрлэл шилжин орж байна. Монгол улс энэ шинжилгээг хүлээн зөвшөөрч, байгальд ээлтэй, гарал үүслийг нь бүшгэх боломжтой ноос ноолуурын үйлдвэрлэлийг хөгжүүлэх зорилго тавин текстилийн тогтвортой үйлдвэрлэл үндэсний стандартыг батллаа. Монгол улс ноос ноолуурын салбарын үйлдвэрлэлийг байгальд ээлтэй, ёс суртал үйлдвэрлэлд хөтлөх үндэсний стандартыг батлаад байна. Бид энэхүү стандартыг хэрэгжүүлснээр Монгол үйлдвэрлэгч бүр байгаль хамгаалах хүйс нэгдэж, салбарын хөгжилд төлөх зүйлсэн томоохон алхам болох юм аа. Текстилийн тогтвортой үйлдвэрлэл үндэсний стандарт нь Монголын ноос ноолуурын бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээлд гаргахад нэг чухал гарц бөгөөд үүнийг хэрэгжүүлэхэд төрийн байгууллагууд, салбарын мэрэгжлийн холбоод үйлдвэрлэгчид хамтран ажиллана гэдэгт итгэлтэй байна. Текстилийн тогтвортой үйлдвэрлэл стандартын гол агуулга шалгууруудыг Монголын ноос ноолуурын холбоо болон текстилийн тогтвортой үйлдвэрлэл төслийн хүрээнд санаачилсан байгальд ээлтэй үйлдвэрлэлийн удирдамжинд тулгуурлан боловсруулсан юм. Манай холбоо төслийн хамт олонтой хамтран байгальд ээлтэй ноос ноолуурын үйлдвэрлэлийг Монгол нэвтрүүлэх анхны бөгөөд маш чухал санаачилгуудыг илүүсэн өнөөдөр улсын стандарт болж батлагдлаа. Текстилийн доктортой үйлдвэрлэлийн стандарт нь байгальд ээлтэй доктортой үйлдвэрлэлийн зарчим шаардлагуудыг тогтоох, үнэлэх, баталгаажуулах зорилготой. Ингэснээр тухайн үйлдвэрлэгч байгальд ээлтэй мал амьтан болоод хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй нийгмийн хариуцлагатай аргаар үйлдвэрсэн гэдгийг одоо баталгаажуулж, зах зээл гадаад худалдаагаа өргөжүүлэх давуу талуудыг бий болгоно. Харин доктортой үйлдвэрлэлийн түүхий эдийн гарал үүслийн баталгааг хариуцлагатай нүүдэлчин мөшөх системийн дагуу QR кодоор баталгаажуулна. Ингэснээр тухайн хувцас хэрхэн бүтсэн түүхийг малчнаас үйлдвэрийн хаалгаар гарах хүртлэх алхам бүрд нь мөшөх боломжтой юм. Байгаль экологид ээлтэй үйлдвэрлэлд түүхий эдийн гарал үүсэл тодорхой байх шаардлагатай. Үүнийг бид орчин үеийн технологийн шийдэлд суурилсан хариуцлагатай нүүдэлчин цахим мөшгөх системийг хөгжүүлж QR кодоор шийдвэрлсэн. Үүний үр дүнд хэрэглэгч гарал үүслийн тодорхой түүхий эдээр байгаль экологид ээлтэй аргаар үйлдвэрлэсэн ноос ноолуурын бүтээгдэхүүнийг сонгож хэрэглэх боломжтой болсон. Стандартын хэрэгжилт нь хариуцлагатай хэрэглээ ба үйлдвэрлэл хэмээх доктортой хөгжлийн 12 дахь зорилтыг биелүүлэхэд хувь нэмэр оруулахаас гадна Монгол улсын хөгжлийн бодлоготой уялдаж хөнгөн үйлдвэрийн салбарын байгаль ээлтэй хөгжил болон улс орны эдийн засгийг солонгоруулах үйл явцыг дэмжих давуу талтай. Монгол улс текстилийн доктортой үйлдвэр үндэсний стандартыг өнгөрсөн 7 сард батлуулсан. Энэхүү стандартыг батлуулснаар байгаль орчинд ээлтэй аргаар үйлдвэрлэсэн гарал үүслийн тодорхой мөшгөгдгөөц доктортой ноос ноолуурын бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээл дээр худалдаалах, улмаар ноос ноолуурын салбар доктортой хөгжлийн зорилтыг хэрэгжүүлэх анхны том алхам болж байгаа юм. Үндэсний ноос ноолуур боловсруулах үйлдвэрүүд маань энэхүү стандартад нэгдэж орж байгаа. За, ингэснээр байгаль орчинтэй ээлтэй аргаар ус хөрс агарын бохирдолгүй доктортой үйлдвэрлэлийг эрхэлж, ноос ноолуурын салбарыг урт хугацаанд доктортойгоор хөгжүүлэх, унган байгалаа хэвээр нь гатгалж авч үлдэх, нүүдэлчин өв соёлоо үр хойчтой үйлөлөнд дамжуулах ийм иргэн хүний
хүсэл эрмэлзэл бас энэ дагуулагдаж байгаа юм. Энэхүү стандартыг боловсруулахад хамтарч оролцсон мэрэгжлийн холбоод салбарын инженер экспертүүдэд барилсан илэрхийлье. Монгол улс хойч үеийнхэн сайн сайхны төлөө байгаль дээлтэй үйлдвэрлэгч орн болох үүрэг хүлээж, дэлхийд Монголын тогтвортой носны олон бүтээгдэхүүний үн цэнийг өсгөх анхны гараага ийхүү эхлүүллээ.